Тэгэхээр энэ өнөөдөр яг өрнжөөгөө процесс бол юу л байна л та? Улс төрийн маргаан дэгдэж байна. Хууль зүйн маргаан босч байна. Энэ маргаан бол яг л түрүүний хэлтгэлтэй ажиллах гишүүн манай дорч хаан гишүүнаар л өөрсдөө хууль зүйн маргаан үүсгэхэд энэ маргаан маань улс төрийн маргаан болж дамжирч байгаа. Ийм л зүйл. А ер нь бол үндсүүлд нэмэлт төс оруулах жургийн тухай үеийн 1-2-т бол энэ хуулиас гадуур үндсүүлд нэмэлт төс оруулахыг одоо үндсүүлд байгаад халдсан хэрэг гэж үзнэ гэдэг ингээд заасан. Энэ бол жургийн тухай үеийн амин сүсн. Тэгэхээр одоо жургийн тухай үеийнхэн дагуу нэмэлт төс хийх бололцоо боломж бол би нээлттэй байгаа гэж үзэ. Ялангуяа ойрын 2-3 сарын хугацаанд бол боломж байгаа. Энийг ашиглах байх гэж бодож байгаа учраас энэ чуулганы уралдаанд оролцоод л явж байгаа. Тэр зарим гишүүдийнхээ тэр болгоомжийг хуваалцчихэ. А мөн бас тэр яриад байгаа юм хийхэд бол хууль зүйн гаргалгаа талаас нь анхаарах хэрэгтэй. Одоо бол бид цэцгийн шийдвэрийг хэрэгжүүлэх ажиллагаанд оролцож чинь гэж ойлгож байгаа. Гэхдээ би энэ чуулганы уралдааны дэгийн тухай, журмын тухайд оролцох өөрсдөө хилцгийг нь бол дэмжсэн. А тэр журмын тухайд орж байгаа дотор хүчингүй болох журам гэснийг хүчингүй болгосноо холбоотой журам гэх юм уу? А тэрэнд нь одоо их хурл батлах батлахгүй санал өгөх юм уу? Энийгээ бол бас жоохон бодох хэрэгтэй. Харин сая мөн хөргөл гүшүүн хэлээд байгаа. Цэцгийн хуулийн дээр ерөөсө цэцгийг үндсүүлд оруулсан нэмэлт өөрчлөлтийг хянах эрхгүй болох чи гэдэг ийм заалт ороод ирж байна. Сая би нэлээд бодож бодож дийлж байгаа энэ зарчмыг дэмжихгүй гэж бодож байна. Энэ бол үндсүүлийн цэцгийн эцсийн гаргасан шийдвэрт шууд харшлахаас гадна үндсүүлийн суурь бүтцийг хамгаалах заалтыг ямар нэгэн нэмэлт нөхцөл хурл хийхгүйгээр шууд үгүй хийж хаяна гэдэг чинь үндсүүлд заасан үндсүүлийн цэцгийн хууль бусад шийдвэрийг хянах гэсэн заалтан дээр тодтол хийж байгаа учраас эргээд үндсүүл зөрчсөн асуудал болж байна гэж үзэх үндсэлтэй болж байна. Тэгэхээр илүү хүнд хууль зүйн маргаанууд дээр бид оролцоо явж ирсэн нь давхар үндсүүлийн цэцгийн эрх хэмжээг хянах үзэх орлогоо тусдны хийхгүйгээр энтэй залгуулаад хийчихэр зэрэг бидэрт нэмэлт одоо маргаан ингээд нэмж хэрэггүй. Би бол энэ ч уг нөгөө цэцгийн хуулийн том хууль хүрээгээр нь бид нар хуулийг авч үзнэ гэж бодож ойлгож одоо өчтөр идэрс ойлгож явсан шүү дээ. Энэ цэцгийн хууль дээр мөн хууль гишүүний ахалж байгаа чинь томоор нь авч үзнэ гэсэн болохоос шууд цэцгийн нэг одоо хэлж үзэж байгаа объектыг хайчлаа хийчих гэсэн ойлголт гэж үзээгүй байхгүй юу? А тэгээч түрүү хэлж шít. Улс орнууд бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг манайх дагдаг тэр Герман Австриас хахуулаад улс орнууд чинь хянаад байна шít. Процессыг хянах боломжтой гэж одоо үзэж байгаа мөртлөө энд бол тэрийг шууд хааж байгаа юм шиг байдлаар энэ цэцгийн дагалтдах одоо хоёр хуулийг оруулаад ирж байгаа ч бас буруу юм байна. Буруу юм байна. Санаа нь бол бид нэр буруу биш баг. Ярилцсан хэлэлцээ гэж байгаа. Гэхдээ энэ хууль зүйн улс төрийн маргаанууд чинь даймжираад өрнжөөгөө энэ үйл явцыг цэцтэй өөрийнхөд одоо субъектийн тэр эрх мэдлийг ханаж тасах одоо засах хэлбэрээр ингээд оролцуулчихна гэж хэлж чинь явж байгаа процесс ч улам хүндрэлтэй. Бид угаасаа хүнд замаар явж байна. Анх удаа юм кейс гарсан. Энд дээр би шийдэл хайж байна. Мэдээж төрийн байгуулалтын байнгаараа нэг гаргалгаа гаргасан бох. Магадгүй хамгийн муу хөдөлбөрөлд байх л да. Тэрвэл энэ хэцүү нөхцөл тулд сонгож авсан сайн би шийдэл гэж бол харахгүй. Гэхдээ үндсүүлийн цэцгийн шийдвэрийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Харин цэцтэй тэр хариуцлага тооцлогод байгаа чинь бол нэг л арга байдгийн шүү дээ. Тагнуулын байгууллага, төрийн эсрэг гэмтэр хийчихв, авлигатай тэмцэх газар, албан тушаалаа уруулаа ашиглачихв, хахуул авчихв, авлига давтчихв, сонирхол харчихв. А тэр юм хийгээгүй бол тэр бүх бусад баталгаагаар үндсүүлийн дээд тэр эрх мэдэл чинь тэр улсууд хангагдсан байхгүй. А үнэхээр тэр улсууд авлига аваад юм авлигын нөлөөнд ороод ингээ хийсэн бол тэр чинь тусгай шугамаараа шалгагдах ёстой. Юу н цааштай ч гэсэн. Цэцгийг хянах вэ гэдэг. Цэцгийг хянах юм цэцгийн гишүүний хууль ёс зүйлийг хянах тэр хууль сахиулах байгууллагад хянах тэр эрх мэдэл нь байгаа байхгүй. А бидэнд бол үндсүүлийн цэцгийн гишүүдийг томилох эрх мэдэл нь байгаа байхгүй бас. А нэг нь томилоод чи хариуцлагатай уулцах бол тэр үнийг тэр үнтэй заргалдаад авах юм байхгүй. Эцсийн шийдвэр гармагцаал тэр хүчин төгөлдөр болгосон. Одоо ууг нэг арга бол байсан л да. Хамгийн амархан нь. Цэцгийн шийдвэрөө хүчингү болцсон юм чинь тэрийг бид хэлцэх шаардлагагүйгээд жижиг тогтоогоо. Тэгээд засгийн газрын хөлдөө өөрчлөлт оруулаад хийчихээр тэгээд тэр залгуулаад байгаа тэр бусад гишүүдийн яриад байгаа шиг тэр гишүүдийн тоо сонгуулийн профессионал тогтолцоо тэрийг зөргөттэй одоо хийж болох нь байхгүй. Хэдийгээр өнөөдрийн цагийн иргэдийн зарим санаа бодол гэдэг бол төрийн хамгийн зөв шийдлийг гаргаж ирэх гэсэн үг бас биш шүү дээ. Энэ Монгол улсын чинь 76% энэ эрх мэдлийг олгочоод тэгээд тэр 76% шийдээд байгаа чинь авилгачаад байна гэдэг дүгнэлт хийчих. Бид нэг бүх юм засагдахгүй байхгүй даа. Хамгийн гол нь энэ яриад байгаа гишүүдийн цаа тэр барчлын бэхжүүлэгэд байгаа баталгаа үүсгэх гэдэг. Бүр улс орныг хөмрүүлээ аяччихгүй байх баталгаа. Түүнээс биш маргаашнаас нь тэр гишүүдийн тоо нэмэгдээд ирэхээр бүх юм сайжрах гэдэг юм биш. Энэ протокол үлдчихэж байгаа үе болгоно хожим улсуудын одоо дүгнэлт
утгагүй уулсууч гэсэн энэ протоколуудыг үүсэх байна. Гэхдээ манай Сүхбаатар гишүүний бараг зохиосон санаачилсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 6 энэ тухай хуулинд чинь 521-д нь үндсэн хуулийн үндсэн бүтцийн суурь үзүүлэлт ашиглахгүй байхаа гэж заасан байгаа байхгүй. Тэр үндсэн